чөлөө уулт юм уу? Уулцсан. Юу чи? Үлгэр чинь уулсан уу? Би чамаг авцсан даа. Ямар баян юм бэ? Ах юм уу? Уулзгүй тосороо. Чиний зүг хаан хатсана. Чи миний тэнгэрт садар чиг харам болчихсон. Чиний эцгүүд миний дотор харанхуй нүрдэг. Учир нь би тэр салрын гэрэлд сохорсон. Харин миний зүрх хүрт дотоо цохилддаг. Чиний надад хайртай гэсэн ч худал. Сүүлийн удаа уулзуулад өгөөч гэж гоох. Ямар хэцүү юм. Чи мэдх юм уу? Чи намайг хашиж хамаагүй аваад явчихдаг уу? Хап яахгүй. Би тэний хийгсэн хийчихдээ. Арун нэмнас би чамд хайртай бүх кино театруудаар